Толгойн арьсанд цагаан хааг хэсэг хэсгээр хааг үүсэх, мөн улаан жижиг баа гарч. Энэ нь зөвхөн гадаад үзэмжийг бус, эрүүл мэнд болон сэгэлзүйд сөргөөр нөлөөлдөг. Заганах шинж эмдэг байнга үргэлжилж, унаж ухгүй мэдрэмж өрүүлдэг. Хааг болон улаан жижиг баа гарсан үед ухаан хэсгийн арьс гэмэж, шархалж, арьс ховхорч маш муухай харагддаг. Улаан гүдрүэ цагаан хагай хэсэг маш их заганаж, уур хүргэмээр байдаг. Гэвч эдгээрийн дундаас хамгийн хүнд дарам бол сэгэлзүйн хямрал юм. Ийм асуудлаа хүмүүс өөрөө эгэх эгэлгүй болж, бусдаас зай барьж, олгойнхоо асуудлыг нууцлахыг хичээдэг. Толгойн мөөгөнцөр нь нүүр болон хүзүүний арьсанд хүрэл архаж, эвэрлэг давхарга үүсгэж, улам их заганаа өгдөг. Хэрэв хааг, улаан бааг заганааг цаг ухайд нь эмчлэхгүй бол дараах ноцой өвчлөлд хүргэж болно. Олгойн мөөгөнцөр, хумсын өвчин, сүжингийн хэлбэр, хагархай эвэршил, себорея дермат зэрэг арьсны өвчнүүд. Иймээс бид судалгаа хийсний үндсэн дээр хэрэглэгчдэд зориулан нэрээ шампуныг танилцуулж байна. Энэхүү бүтээгдэхүүн нь Германаас орж ирсэн найрлага жорыг ашиглан Германы эмийн компанийн хяналаар үйлдвэрлэгдсэн. Эрүүл мэндийн яамнаас баалгажуулж чанарын гэрчилгээ авсан ул зах зээлд худалдаалах зөвшөөрлөө. Шампунь нь байгалийн гарлай орц найрлагай, ялангуяа зэрлэг алимны модны хальс агуулсан. Тогмол хэрэглэвэл зөвхөн нэг курс эмчилгээний дараа цагаан хааг, жижиг улаан бааг, заганаа багасаж, мөөгөнцөр, сүжин, хагархай арьс, дермат зэрэг өвчнөөс сэргийлэхэд туслана. Арьсны байдал аажимдаа сайжирч эрүүлжинэ. Шампуны үнэ 198 YYY бөгөөд нэг курсын дараа хааг болон заганаа арилаагүй тохиолдолд мөнгийг буцааж олгох баалгаа өгдөг. Танд хурдан эдгэрч, үс болон олгойн арьсны асуудлаасаа ангижрахыг хүсэн ерөөе.